Sonra yokuş ayağa giydim işte gireyim. Gireyim. Sen de. Sen benim. Ya da en iyi yapasın. O söyle. Sen de. Sen de. Sen de. Sen de. Энд дэс бүгд яхаас нэг орсон энэ зүгээр сошиал бүтэн нэг юугаа яваасан уралдаан яваасан тэгсэн чинь нэг бүхтийн бүтээлэг нэг ээж хэлээд үтсэн бүхтээ зүгээр ингээд нэг голдноос Ачлалт эхчүүд ээ. Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэж үндэстний ирээдүй аз жаргал гэрлэгээ болсон инхри үрсээ хайр халамжиндаа үлгэдэн авч өсгөн бай боожуулж байгаад нь халуун талархал илэрхийлье. Гинэд аргасан цар тахлын улмаас энэ жил ихийн алдар одон хүүхдийн баяраар гардуулж чадаагүйч нэг сарын өмнөөс засаг захиргааны төвшөнд үй шаттайгаар гардуулж эхлээд байна. Өнөөдөр миний бие Баян-Хонгор аймгийн 338 ээжид ихийн алдар одонг өөрийн баяр гардуулсан та туйлын баяртай байна. Баян-Хонгор аймгаас ихийн алдар 1-р зэргийн одонг хүртсэн 15, 2-р зэргийн одонг хүртсэн 323 ээжид чин сэтгэлийн баяр хүргэе. Энэ өдөр бол та бүхний баярын өдрөө. Мөн та бүхэнтэй хамт одонгоо гардан авсан Баян-Хонгор сумын иргэн Дашин Дүүрэмаг энэ онцлон тэмдэглэе. Тэрбээр өөрөө ихрийн нэг бөгөөд ихэр хүүхэд дөрүүлж ихийн алдар одонгоо гардан авлаа. Мөн баяр хүргэе. Дүүрэмаг аав. Ээж хүн бол энэ хорвоо дээр бидний
хамгийн дотны хүн ээжэ гэж дууд хүртэй байна гэдэг юугаар зүрхгүй эрхэм хүндэтгэл билээ. Ийм л нандин сэтгэл ачлын эзэн болсон ээжүүдтэй Монголын төр жил бүр талархал илэрхийлж Монгол улсын ерөнхийлөгчийн зарилгаар ихийн алдар одон хүртэж хүндэтгэл үзүүлдэг юм а. Энэ сайхан уламжлалыг үргэлжлүүлэхийн хамт Монголын төр үүнээс ч илүү бас хийх ёстой. Өөрөөр хэлбэл Монгол улсын ирээдүйн хөгжил дэвшлийн хөдөлгөх хүч болох залуу үе хүүхдүүдийг эерэг сэтгэлгээтэй зөв хандлагатай бүтээлч Монгол хүн болгон хүмүүжүүлэх хүндтэй үр хүлээж оюун ухаан хүч хөдөлмөрөө зориулж байгаа эхчүүдийн нийгмийн хамгааллын асуудлыг төр хүргэлж анхааралтай байлгаж байгаа бүх боломжоор тэднийг дэмжих учиртай юм а. Цаашлаад төр засаг хүүхэд хамгааллын бодлогодо тэргүүн зэргийн аж холбогдол өгч хүүхдүүд эрүүл аюулгүй таатай орчинд сурч хүмүүжих нөхцөлийг бүрдүүлэхийн төлөө итгэв санаачлалтай сэтгэлтэй ажиллах ёстой. Эхчүүдээ дэмжин хүүхдийг хамгаална гэдэг бол Монголын ирээдүй болсон хойч үеийг хамгаалж буй хэрэг юм а. Ялангуяа хүн амын хөдөө Монгол улсын хувьд энэ тулгымцсан асуудал болоод байна. Энэ чиглэлд миний би тодорхой ажлуудыг санаачиж хэрэгжүүлсэн цаашдаж улсын хурал засгийн газрыг шахаж шаардаж ажиллах болно. Өнөөдөр одонгоо гардаа авсан сарангуй ээж нартай болон хонгор нутгийнхаа нийт эхчүүд, охид эмэгтэйчүүдтэй Монгол төрийн нэрийн өмнөөс болон хувайсаа дахин халуун талархал илэрхийлж аз жаргал хамгийн сайн сайхан бүгнийг хүсэн ерөөё. Монголын маань үрс маш олон болтугай. Гаргасаа. Тэгээд дунгаа авахгүй сарга одоо л авч байна. За одоо төр засагтаа баярлалаа. Би Баян-Онгор аймгийн Баянлаг сумд эрчимчний байцаагчаар ажилладаг. Дөрвөн хүүхэдтэй, хоёр охин, хоёр банттай. Тэгээд одоо ерөнхийлөгчинд ирж одоо одон гарч байгаа бид маш их хүндтэй, маш их баяртай байна. Тэгээд одоо хурал 3 нь л жоохон хамгийн том хүүхдэд одоо 14-тэй. Тэг хүүхдийг одоо боловсрал дэндүү их боловсралаас айгүй их загнах талаас нь одоо нөгөө эцэг ихтэй нь хамт байлгаж одоо тий хүмүүжүүлэх тэр аргад нь их сургуул зүгээр юм уу л гэж боддөө штэ. Одоо нөгөө шин сум баригдсанараа бид нар чинь одоо хүүхдүүдд л одоо тий орчин үеийн хамгийн л одоо орон байр юмар хангагдаж байгаа штэ. Одоо манай сум гэтэл одоо тий том сум гэхэд бол одоо бүхэл хүүхэд сургуулийн өмнөх боловсрал хамрагдаж байна. Маш сургуулийн хүүхэд маш олон одоо нэг тэр байраараа хангагдсан учраас ард иргэдийн хувьд бол маш сэтгэл өндөр байдаг аа. Тий аслагдсан сум. Дайчин бүтээн байгуулалт маш сайтай. Одоо тийм гоё бүтээн байгуулалтыг төшөглөөд дид бүтс гэдэг юм нь бас хөгжөө явж байгаа гэж бодож байгаа манай сумын хувьд бол. Ирэхэд хүүхдүүд эрдэм мэдлэг боловсрал хүмүүжилд илүү их анхаарал тавьдаг. Тэгээ хүүхдүүдэм бол сурах хөгжих орчингын бүрдүүлж өгдөгдөө манай амт хоёр. Тэгээд бүх алдарт ихе одоо авж байгаа бүх ээжүүдтэй бүгдэнд нь баяр хүргэе. Тэгээ Монголын үрс маш олон болтугай гэж хэсэ ерөө. За. Хүүхдүүд нөө дандаа завгүй ажилтдаг учраас хүүхдүүдэд одоо оройн цагаараа л ингээд хүүхдүүдтэй хамт цагийг өнгөрүүлдэг байгаа. Тэгээ хүүхдүүдтэй илүү их ингээд сургам хичээлээ тавтуулах манай бага хөгтлөхоор одоо 9 сартаа байгаа. Тэгээд том хүү маань 3 дугаар курсээ оёотаа. Тэгээд их цаг сурдаг аа. Тэгээд дараагийн 2 маань 1-ийн 4 дугаар анги, 1-ийн 2 дугаар анги. Тэгээд хичээл энэ оройн цагаараа хичээлийг нь тавтуулна. Тэгээд энэ зөв цагтай, зөв боломсон тийм бус орондоо ингээд хийж бүтээж чадах тийм чадварлаг оюунлаг хүүхдүүд олоосай гэж ингээд хичээдэг гэр бүл аа. Тэгээд 4 хүүхдтэй
өөр би өөр ихрийн өрөөсөн. Тэгээд хоёр ихр хүүхэд төрүүлсэн. Ерөнхийлөгчөөсөн. Монгол улсынхаа ерөнхийлөгч. Таны хүүхэд бас ихр гэсэн тий? Тий. Манай хүүхэд бас ихр, хоёр ихр охинтой. Хүүхдүүдээ зөв хүмүүжлэлтэй, зөв сайн боловсралтай болгох талаар анхаарч чинь да. Мөн эрүүл өсөхийн төлөө бас их анхаардаг. Зөв хүмүүжлэл ер нь Монгол үндэснийхээ зөв хүмүүжлэлээр л хүмүүжүүлэхийг л хичээж явдаг. Өдний хүртэл миний хүүхдүүд энэ сайн юу аа? Одоо цугаараа ажил төрлөө хийж байна, амьдралтай өвөртэй хүүхдтэй. Зүгээр хоёр нь хоёр, гурав нь гурав хүүхдтэй болсон. Ач зээ нэр зөндөө бэлчглөө. Сайхан байна уу? Энэ амьдралтаа одоо сайхан юу? Одоо ер нь л Монгол ахуйгаан л одоо хүүхдүүдтэй өвлүүлж үлдээх биднэрт одоо тийм л асуудал байна. Одоо өөр бол өсгөөд хүмүүж үлдсэн. Одоо ер нь ач зээ нэра Монгол ахуйгаар нь ер нь хүмүүж үлхэл одоо тийм л үүрэг оногдож байна. Надад бол тий.